Монгол Улсын эдийн засгийн яг өнөөгийн нөхцөл байдал, за уул уурхаан баялаг, за хөгжиж байгаа зах зээл гэдгээрээ бол бид нар олон улсын хөрөнгө оруулагч нарын бас анхаарал татсан их одоо боломжийн эдийн засгийн бүсчил гэж харагданаа. За гэвч яг одоо гадаад хөрөнгө оруулалт дээр дотоодын за хэвлэл мэдээллийн за дээрээс нь бас тодорхой одоо улс төрчдийн өнцөрөг үзэл тулгуурласан саад бэрхшээлүүд их байна. Тэгэхээр Монголын одоо хөрөнгө оруулалтын талаар олон улсын одоо экспертүүд, олон улсын байгууллагуудын дүнгэлтийг харахад бол нилээд хитэн зүйлийг олсон байдаг. За жишээлбэл одоо манай улсын энэ хөрөнгө оруулалтын нөхцөл байдлыг бол за ер нь бол тогтворгүй одоо бодлоготой. За гадаадын хөрөнгө оруулагч нарт эрсдэлтэй за шүүхийн одоо процесс хэргийн одоо маргадлах процесс нь ойлгомжгүй. За дээр нь одоо хууль эрх зүйн орчим тогтворгүй гэдэг ийм одоо сөрөг үндслүүд дээр бас Монгол улс маань гадаадын хөрөнгө оруулалтыг тогтвортой татаж чадахгүй байгаа. За тийм учраас бид нар энэ эдийн засгийн хөрөнгө оруулалтаас оруулж ирсэн хөрөнгө оруулалтын тоо хуулийг бол маш сайн ярилцаж дэмжих шаардлагатай. За хэдийгээр одоо манай улсын одоо хөрөнгө оруулалтад уул уурхаан баялаг эзэлж байгаа боловч бид нар эдийн засгийг төрөлжүүлэх уул уурхаан бос салбараа дэмжихийн тулд энэ тодорхой хөрөнгө оруулалтуудыг одоо бүсчлэн тодорхой салбараар нь дэмжих нь зүйтэй болов. За тэгээ мөн одоо олон улсын экспертүүд за Европын худалдааны тахим зэрэг байгууллагаас хэд хэдэн судалгаа хийгдсэн. За энэ дээр одоо юу гэж үтсэн ихэр ерөнхийдөө бас Монголын одоо олон нийтийн дунд за мөн одоо тодорхой улс төрчдийн өдөө хатгалтын үр дүнд ер нь гадаадын хөрөнгө оруулалт маань одоо эрсдэлтэй. За гадаадын хөрөнгө оруулалтын одоо шууд болон шууд бус асхийг одоо бүрэн тооцсон юм танилцсан мэдээлэл байдгүй. Иймэрхүү одоо сүр өөр даавар нэлээд одоо хэлсэн байдаг. За тэгээ ер нь одоо иргэдийн дундах энэ одоо сошиал хөлсрөө за тодорхой улс төрчдийн тэр дундаа одоо байгалийн баялагт тулгуурсан одоо өнцөрөг популизм гэсэн сүлийн үед манай эдийн засгчид эрдэмтэд бол нэрлэлж байгаа энэ зүйлийн уршгаар бид нар хөрөнгө оруулалтыг тогтвортой барьж чадахгүй байсан. Одоо энэ байдлаа засах хэрэгтэй байна. За тэгэл гадаадын хөрөнгө оруулалтыг ямагт одоо нуулын болон одоо бас аюулгүй байдлын шалтгаанаар өгөөсөгдөг. За энэ дээр бид нар эдийн засгийн тодорхой судалгаатаа тооцоол мэдээж одоо үнс аюулгүй байдлын бусад юмнууда хийсэн байж таарнаа. За тийм учраас одоо энэ эдийн хөдлийн яамнаас одоо эхний асуулт маань ер нь одоо олон нийтийн дундах энэ хөрөнгө оруулалтын талаар тодорхой зэгтэй мэдээлэл өгөх асуудал. За тэр дундаа одоо гадаадын хөрөнгө оруулалтын шууд бас утгаар ашигын одоо хэрхэн тооцох энэ тал дээр одоо ямар одоо мэдээлэл сурталчилгааны ажлууд хийх вэ? За ер нь одоо Монгол улстай хин гадаадын хөрөнгө оруулалтыг одоо дэмцсэн эрхцээ орчны доторхны гол зүйл бол энэ хөрөнгө оруулалт тулгарсан одоо маргаануудыг шийдвэрлэх. За маргаан шийдвэрлэх одоо олон улсын битрийн одоо журмыг оруулалаа гэж энэ тал дээр ямар одоо шинэлэг зөвлөлд орсон юмсан бэ гэдгийг нэгдүгээр асуумаар байна. За тэгээ хоёр дахь асуулт нь энэ одоо манай мэдээллийн дотор бол нэлээн байна. Ер нь уул уурхаан салбарт хөрөнгө оруулалт одоо Монгол улсыг гадаадын хөрөнгө оруулалтын гол үе эзэлж байна. Тэр дотор сүүлийн 10 жилийн байдлаар бол энэ оюутлын хөрөнгө оруулалт нийт гадаадын хөрөнгө оруулалтын 50% эзэлсэн байна. За тэгэхээр бид нар одоо нөгөө асын хараа болон одоо Монгол улсын эдийн засгийн урт хугацааны хөрлийн бодлогоудад тавьсан гол зорилт бол энэ сийг одоо төрөлжүүлэх буюу уул уурхаан бусад одоо салбарыг дэмжих энэ чиглэл одоо гадаадын хөрөнгө оруулагчид ямар дэмжлэг ямар зохицуулт олох вэ? За шилбэл бид нар Европын холбоотой бас нэлээд хэдэн жилийн туршин нэхвэл бүтээгдэхүүн арьсан одоо бүтээгдэхүүн зэрэг одоо гаргах татварын хөнгөлөлтийн болгоодыг хэрэгжилж ирсэн байгаа. За энэ мэтэр бусад салбар дэмжих хөрөнгө оруулалтыг одоо хэрхэн хийх вэ гэдэг асуумаар байна. За чимдийн үрлө бодлоо сайтаад. За маргаан толботой асуудлыг манай анар дарга билдэж хагаад хариулаараа гэдгийг хэлье. Ер нь Монгол улс бол өөрөө ардчилсан улс. Ардчилсан улс учраас ер нь хүмүүсүүд өөр өөртөө үзэл бодлыг илэрхийлдэг. Гадны хөрөнгө оруулалт огт хэрэггүй гэж үздэг хүмүүсүүд бас бий. А эсвэл одоо зөвхөн хятадаас хөрөнгө оруулалт оруулж болохгүй гэдэг үзэлтэй хүмүүсүүд бий. Эсвэл зөвхөн Оросоос хөрөнгө оруулалт Монгол улсад оруулж ирэх ёстой гэж үздэг хүмүүсүүд бий. Эсвэл гурав дахь орноос зөвхөн хөрөнгө оруулалтыг оруулж ирэх ёстой гэж үздэг хүмүүсүүд бий. Гэхдээ бидний хувьд бол энэ хөрөнгө оруулагч нарыг улс орноор нь ялгах, ялгуурлах ийм шаардлагагүй л гэж үзэж байгаа. Хин хүсээд хин эрсдлээ тооцоод оруулж ирэх хөрөнгө оруулалт хийхэд нь энэ нь бол нээлттэй байгаа гэдэг ийм л үндсэн зарчим байгаа. Манай үндсэн хууль яриач тийм ялгуурлаж болохгүй гэдэг.
Тэгэхээр энэ хөрөнгө оруулалттай холбоотойгоор хүмүүсүүд өөр өөрийнхөө байр суурийг илэрхийлж байдаг. Тэр зүгээрээ одоо нэг бас PR хийдэг. За заримнийх нь PR нь хэтрээд хүн гутааж доромжлох руугаа чиглэждэг юмнууд бол бий. Гэхдээ мөнгөцөцөх гишүүний хэлж байгаа сай зарчмын зөвлөлтөд би бол 100% санал нэг байна. Аль болохоор энийг зөвхөн төр засаг гэлтгүүгээр тэр хувийн хвшлийнхэн бизнес эрхлэгчэд энэ яагаад энэ төрлийн хөрөнгө оруулалт хэрэгтэй вэ? Ийм одоо зовлонгууд байна. Үүнийг бид нар одоо засах шаардлагатай байна гэдэг нь нэлээд ил тод ярилцах хэрэгтэй. Засгийн газар бол бизнес эрхлэгчтэй олон удаагийн уулзалтууд хийж байгаа. Худалдаа аж үйлдвэрийн техникмтэй эд ч уулзчихв. Янз бүрийн одоо клубүүд байдаг юм байна лээ. Тэд нартэй энэ ч бас уулзлаа. Бизнес эрхлэгчтэй уулзлаа. Энэ хүмүүсүүдийн ярьж байгаа зүйлүүдийг л бид нар энэ хөрөнгө оруулалтынхаа хуулийн дээр тусгачл орж ирж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр хүмүүсүүдийн бидэнд нэг юм боломж олгохоо чэл гэдэг зүйл хүсэлтийг хэлж байгаа. Боломж олгоод сонголт бий болгоод өгөөч гэдэг ийм хүсэлт. А түрүүш бид нар бүгдээрээ дээрэс нь гарчаад чи ингэж хий. Энэ болохгүй гэж хэлдэх юм бэ? Ер нь яг үнэ хэлэгд. Аль нийгэмд амьдраад байгаа. Өөрсдөө сонголтоо хийдэг ийм нийгэмд ардчилсан нийгэмд бид нар амьдар шүү дээ. Тэгэхээр ийшээгээ л яваасаа л гэж бид нар үзэж байгаа. Нэг санд хүний хувь хүний бол өгний л бодлоо. Тэгэд олонхоороо явна. Эцсийгээр бид нар Монгол улсын эдийн засгийг хөгжүүлсэн, Монгол улсыг хөгжүүлсэн үү гэдэг асууд бидний өмнө ирнэ. Гадаад хөрөнгө оруулагчд хамт хандлага бол сүүлийн 10 хэдэн жил юм л бас байгаа байдал нь энэ шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар энэ танхим дотор бид нар сэтгүүгээ ч гэсэн өөрчлөлт хийх шүү л гэдгийг хэлмээр байна. Ингээ анар дарга хариултаа. За 80 анар. Гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн амар. За, хуулийн төсөлт бол хөрөнгө оруулагчийн эрх ашиг хамгаалах зөвлөлд гомдол гаргах. За, зөвлөлөөс гомдлыг хүлээн авах шинэ маргалах шаардлагатай гэж үзвэл засгийн газар танилцуулж одоо шийдвэрлүүлэх арга хэмжээ авахар бол хуулийн төсөлт бол туссан байгаа. Зөв процесс нь бол өөрөө ямар нэгэн төрийн захиргааны байгууллагад 70 акчийн хууль бус болон захиргааны актыг хүчингүй болох эсвэл захиргааны акт гаргахыг даалгах зэрэг юм захиргааны шүүгийн хариуцлын бол маргаан бол биш. Захиргааны ерөнхий хуультай энэ байдлаар бол зөрчилдөхгүй гэж үзэж байгаа. Харин захиргааны шүүхийн хариуцлын маргааны хувьд шүүхийн хариуцлыг нь бол энэ хуулиар бол өөрчлөв. За зөвлөлд гарах гомдлын асуудлыг нь сонсох хилцэрцэр их буюу төрийн байгууллагуудын хууль бус үйлдэл эсвэлдхүүд хөндлөлийн хяналт тавих улмаар шаардлагатай тохиолдолд маргаан үүсгэхээс өрчсөн сэргийлж засгийн газрын төвчөнд бол асуудлыг танилцуулдаг, шийдвэрлүүлдэг байхын процессыг бол хуультай бол тусгаж өгсөн байна. Нэгт. За хоёр дахь нь хөрөнгө оруулалтын баталгаатай холбоотой заалтуудыг бол энэ хууль дээр бол нэлээд одоо олон улсад тавьдаг шаардлагууд руу илүү дөхүүлсэн одоо баталгааг нь сайжруулсан зохицуулалтуудыг бол хууль дээрээ тусгасан. Үүнээс дурдах юм бол одоо шинэ хуулийн төсөлт бол хөрөнгийг хураа авахыг хориглох, олсон хөрөнгө олон орлогоо саадгүй гарах баталгааг бол төрөөс хуулиар олгож байгаа. За үүн дээр нэмээд төрийн байгууллага албан тушаалтны хууль бус үйлдэл эсвэлдэхүү улмаас за хөрөнгө оруулагч нь хөрсөн тохиолдолд хууль бусаар хөрөнгө дайчлаа авсан тооцож нөхөх олборыг хэрхэн ямар байдлаар тооцож шуурхаа олох зохицуулдаг бол хууль тусгаж оруулж байгаа. За хөрөнгө оруулалтын хууль зүйн бол эдийн засгийн баталгааг нь бол нэмэгдүүлж оруулсан ба. За хөрөнгө оруулагч учрал Монгол улсад ерөөхдөө одоо хөрөнгө оруулалт хийх шийдвэр гаргахтаа бол гурван түвшний баталгааг бол ерөөхдөө хардаг. За нэгт бол олон улсын гэрээ конвенцэд нэгдэн орсон байна уугүй юу? За хоёрт хөрөнгө оруулалтыг хөвхөлн дэмжих одоо харилцаа амал хоёр талт хилцээрүүд байна уугүй юу гэдгийг хардаг. За гуравт нь бол үндс За бадарчин жаргал маш асуулт.